Өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ 1999 онд нээлттэй хийж байсан Hunter x Hunter анимын 2011 онд шинжилэн гаргасан хувилбарыг товчлон ярьж өгөхөд бэлэн болоод байна. Hunter x Hunter анимын нийт 6 аркад хуваагдсан 148 ангитай. За ингээд бичлэгэнд орцгоё. Аимшигт мангас, ховор амьтад, асар их баялаг нууц эрдэнэс, муу ёрын газар, нэгдэгүй газраад. Үл мэдгдэх гэдэг үг өөрөө ий чидийг агуулдаг ба тэр нь маш олон гэр бас хүмүүсийг өөртөө татдаг билээ. Эдгээр хүмүүсийг ангууч гэдэг. Энэ бол анимын гол дүр Gon. Тэр нуурын эзэнг барихаар 7 хоногийн турш сууж буйна. Учир нь дүүнийг нуурын эзнийг барьж чадвал ангуучийн шалгалт өгөхийг зөвшөөрнө гэж эгч Митон амлажээ. Удаа улсын эцэст Gon нуурын эзнийг барьж чадна. Хүмүүс гайхшир магтаж хамгийн сүүлд түүний аав буюу Jin Gon-ы адил 12 настайдаа барьж байсан. Түүнээс хойш хинч барьж чадаагүй тухай амралтан ярьцгаана. Gon гэртээр хувцас бэлдэж байх үед эгч Митон орж ирээд аав чинь чамайг жоохон байхад ангууч болохын тулд хаяад явсан. Чи чамайг өсөхөөс илүү ангууч болохыг сонгосон гэхэд Gon хариулна. Мэднэ. Гайхалтай биш гэж юу? Ангууч болох нь гайхалтай болоод тэр хүүхдээ үрд орхив явсан байж таараа. Би ангууч болж аавыгаа олж уулзмаар байна гэдэг. Маргааш нь Gon эгчтэй эсэн мэнд ирэхээ амлан салах ёс гүйцэтгээд арлынхаа иргэдэд заавал ангууч болно гэж хэлэн замдаа гардаг. Тэрнийг ангууч болно гэхийг сонссон хүмүүс яжлангүй. Жил бүр хэдэн мянган шалгалт өгдөгч гарын уруунд багтахаар цөөхөн хэдэн л ангууч болж чаддаг. Чам шиг муу бацаан бол яасанд болж чадахгүй гэцгэн. Gon тэдний эснийг үл тоон цааш явахдаа нэгэн доожгүй залуу босон дээрлэж байгааг харан очихдоо зэрэгцэн хөлгийн ахмад гарч ирээд битгий дэмий зогцгоо одоо гээд тэднийг явуулна. Gon ойр орчим ажиглаад удахгүй далайн шургатад таарахыг ахмадад хэлдэг. Ахмад гайхан яаж мэдсэнийг нь асуухад Gon хурдхан гэгчин даруул руу явж гараад хэсэг үнэрлэж зогсноо энгийн шуурга биш асар хүчтэй шуурга ирж бөх хэлнэ. Хөлгийн ахмад түүнээс ямар нэгэн зүйл олж харгүй гэлтэй энэ жаал гэж бодон инээмсэглэнэ. Удахгүй Gon-ы хэлсэнчлэн далайн шургатад тааралдана. Хөлөгт явсан хүмүүс далайн өвчтөнд хөдлөж тамир тэхээгүй батлаа бөөлждөг бол зорчигчдоос Gon болон ном уншин суух шаргал үүсд ууртай царайтай залуу гурвал зүгрээдэг. Хөлгийн ахмад тэднийг залгуураа эсэх дуудана. Шаргал үүсдэг Kurapika харин найзхиндээ 20 саяар цүнх аваад өгсөн юм шиг царайтай нөхрийг Hyoryo гэдэг. Тэджээс ангуучийн шалгалтанд орохоор явж байгаа нь. Ахмад тэднээс яагаад ангууч болохыг хүсэж байгаа тухай асууна. Gon аав нь ангууч учраас түүнтэй адил ангууч болохоо шийдснэ хэлдэг. Үүнийг сонсон Ахмад яа харахгүй Jin-ий хүү бахнэ. Ингэж нэг юм цаг нь ирэх гэж бодно. Харин Kurapika энэ асуултанд хариулбал өөрийн нууц цэглэх шаардлагатай болно гэж татгасдаг бол Hyoryo танихгүйд хариулах холбоогүй гэж татгасдаг. Энэ үед Ахмад холбооныхон дахиад 2 хүн хасагдлаа гэдгийг дамжуул гэж туслагатай хэлхийг сонсон манай гурав гайхан юу гэсэн үг вэ гэж асуудаг. Ахмад хариулна ангуучийн шалгалт аль хэдийнэ эхэлж гисэн. Шалгалтад орох хүсэлтэй хүмүүс тэнгэр дэх хот шиг л олон байгаа. Харин холбооныхон тэр бүгдийг шалгах боломж байдаггүй тул над шиг хүмүүсийг хөлсөлж аваад тэр олон хүмүүсийг шигшдэг. Хаагуураас бусад хүмүүсийг хасагдсныг аль хэдийнэ цааш нь мэдгдсэн байна. Ийм хэж ургыг давж чадахгүй байгаа хүмүүс шалгалтын дараагийн шатнд тэнцэхгүй нь ойлгомжтой. Би та нарыг тэмцүүлэхгүй бол та гурав ангуучийн үндсэн шалгалтанд орж чадахгүй гэдэг. Үүнийг сонсон хариулахаас татгалж зоёр шууд л ярьж эхэлнэ. Kurapika өөрийн Kurta овгоос амьд үлдсэн цор ганц хүн бөгөөд тэрний овг 4 жил өмнө гэмт бүлэглэлийн халдлагад өртөж хүйс тэмдрүүлсэн байна. Иймээс сүүдрийн бүлэглэлийг мөршиж байхын тулд ангууч болж буйн тодорхой болдог. Харин Hyoryo мөнгөөр бүгдийг худалдаж авч болдог. Том байшин, сайн арх гэдэл мөрөөдөж байх үед ухааныг мөнгөөр худалдаж авч болохгүй шүү дээ гэж Kurapika яриаг нь тасалснаар Hyoryo урлаж алив гараад ир. Хурдхан шиг Kurta овгийн удмыг таслаатгая гэж хэлснээр тэд маргалтанд тулалдахаар болно. Тэднийг яг тултгаар хөлгийн давсан дээр зогсож байх үед нөгөөд бүтлгүү Кацуу олснаас зүгтсэн чигтээ байсаар яг тэдний дундор өнгөрч хөлгөөс шидэгдэнэ. Тэд шууд л Кацууг аврах гэж оролцсон ч барьж авч чаддаггүй алдсан ч Gon тэрний араас үсэн барьж авах үед Kurapika Hyoryo-оор Gon-ыг барин багийн ажиллагаагаар Кацууг аварч чаддаг. Маргааш нь зорсон газар дөрөхөд Кацуу орж эдэн талархснаа илэрхийлдэг бол хөлгийн ахмад тэр гурав шалгалтанд тэнцвэрснээ хэлнэ. Ахмад Gon тандан уулын орой тэр өндөр наас модыг чиглээд яв. Энэ бол шалгалтанд очих хамгийн дэвт зам гэж хэлснээр Gon талархснаа илэрхийлэн цааш явна. Тэр гурав газрын зураг харан ярилцсанаа. Hyoryo ахмадээс өндөр наас мод бидний очих хөстэй газрын эсрэг зүгт байна. Ядаж явахд энэ өрлөө дээрээ тодорхой бичихгүй дээ гэхэд Kurapika угаасаа баг мэдээлэлээр шалгалтын газрыг олж очих нь ангуучийн шалгалтын өрчсөн шалгуур шүү дээ гэдэг. Тэдний санал зөрөлдөж Gon нарс модыг чиглээд явдаг ба Kurapika түнтэй санал нэг байгаагаа хэлж даган явна. Харин Hyoryo эсрэг зүгт явхаар автобус руу явх үедээ хүмүүсийн энэ автобус угаасаа шалгалтын газар очихгүй. Усан тэнгүүд л энэ автобусын цол шалгалтанд унах байх таа гэж нийслэгийг сонсоод Gon Kurapika хоёртой явхаар шийднэ. Тэд явсаар нэг ч хөнгөө гудамд ирэх үед дугуйтайдаа төрсэн хүмүүс гарч ирэх ба голдон суухын буйн сэтгэл түгшим 2 асуулттай тавар. Асуултанд 1 эсвэл 2 дахь хариултыг сонгох шаардлагатай. Хариулт хэлэх 5 секундын хугацаа өгнө. Зөв хариулж чадвал ангуучийн шалгалтыг үргэлжлүүлнэ. Буруу хариулвал энэ жилдээ өнжиж
дараа жилийн шалгалтыг хүлээх хэрэгтэй болно доо гэдэг. Энэ үед манай гурыг бомдоос дагсаар байсан залуу гарч ирээ түрүүж асуултанд хариулахаар болно. Эмгэн чөтгөр чиний найз охин ээж хоёрыг авсан. Чи нэгийг нь л авах боломжтой. Нэгт найз охин, хоёрт ээж, алийг нь сонгохгүй гэдэг. Залуу шууд л хоёр дахьыг сонгож ээж бол орлуулшгүй. Харин найз охиныг бол дахиад олчихж болно гэж хариулахад эмгэн явж орно гэд түүнийг явуулна. Харин манай гурийн асуултанд чиний хүү охин хоёрыг хүмүүс суулгасан. Чи нэгийг нь л аварч чадна. Нэгт хүү, хоёрт охин. Чи алийг нь сонгох вэ гэдэг. Киорио уурлан Бенинт чин зөв хариулт алга гэхэд Курапика нэг зүйл анзаарна. Тэдэнд хэлэх гэхэд эмгэн хариултаас өөр зүйл хэлвэл буруу тооцно гэд юм хэлүүлдэггүй. Ингээд тав тоолж дуусаад хариултаа хэл гэхэд Киорио муу зөнөг эмгэн гэд уурлан түн рүү дарахад Курапика зогсоодог. Учир нь энэ асуултанд зөв хариулт гэж байхгүй ба хариулахгүй байснараа зөв хариулт болох байсан гэж. Өмнөх залууг явж бодно гэснээс хариулт зөв байна гэж хэлээгүй гэдэг нь тэр буруу замаар өргөжлүүлэн явсан гэдэг нь тодорхой болно. Харин манай гурав зөв хариулснаар нарс модонд өргөдөөд замыг заалган явна. Тэд 2 цаг гараа явсны эцэст өнөг асар том нарс модыг олж ирэх ба доор нь байх байшинд ороход 2 дахь шидэд дараатан Кирико гэх амтай нэгэн гэр бүл рүү халтсан байхтай таарна. Тэр эрэгтэйг нь шархтуулж орхиод эмэгтэйг нь аваад зүгтэн. Киорио залууд эрүүл мэндийн тусламж зүйлээд үлддэг бол Гон Курапика 2 магасын араас хонь. Гон магасыг гүйцэн толгой дундуур нисээд авах үед тэр бүсгийг унгаадаг. Энэ үед нь Курапика амжин бүсгийг орж чаддаг. Тэр бүсгийн шивэсийг анзааран гайхахтай зэрэгтэн Лиори яриад залууг эмчилсэн одоо аюулгүй байгаа гэж хэлэхэд Курапика түүнийг зохино. Тэр Лиоригийн дүр тавирсан аратан байжээ. Курапикагаас өөрийг нь яаж мэдсэнийг асуухад би чамайг аратан гэж мэдээгүй. Лиори тэр залууг өөртөө даатгаж болно гэж хэлсэн. Гэвч гадуур аратнууд байсаар байхад ганцаархан үлдээрэд ирсэн болохоор нь зогсон гэж хариулдаг. Аратан явсны дараа Курапика эмэгтэй хүзүүн зэвсгээ тосгон хин гэдгийг хэлгэж асууна. Энэ үед Гон мангасыг хожуулаа. Тэрний газарт буугаад нөгөө аратан урдан тулж ирээд миний толгоор зогсны хариуг аавна гэд хурц умсаа гарган дайрахад Гон чи хэн бэ? Миний толгоор зогсон мангас биш үү гэдэг. Үүнийг сонсон аратан илгээ хөөшлийнэ. Учир нь хүмүүс хамгийн сүүлд тэднийг өөр байгааг анзаарсан цагаас хойш олон жил өнгөрчээ. Тэд яг үнэндээ ангуучийн шалгалтанд оролцох хүсэлтэй хүмүүсийг шигшин шалгаж, тэнцсэн хүмүүсийг үндсэн шалгалтын газар түргдэг ээлжид нэгэн ажилтнууд байжээ. Тэд Курапикаг энэ бүхнийг хамгийн анх анзаарсан хүн гэж дүгнэж шалгалтанд тэнцвэрнэ. Харин Лиориог сайн амжилтгээ хийсэн, сайхан сэтгэлтэй гэж дүн тэнцвэрлдэг бол аратнууд Гоны хурд түж авахалсан бага шалгалт өгөхөд хангалттай гэж үзсэн тэнцвэрснээр тэр гурыг шалгалтын талбараа өргөж өгөхөр явна. Тэд шалгалт болох хотод ирэх ба нэгэн өндөр барилгын өмнө ирээд "Өөх, ийм өндөр барилга дотор шалгалт болох нэ. Тэд ч гоё байшинтай юм аа" гэж ярилцгой цаанаас нь "Ой, нааша гэд хажуугийн жижиг зоогийн газар руу дууддаг. Киорио дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн хүмүүс энэ жижиг хоолны газар цуглах болж байна уу гэж дооглоно. Тэднийг ормогц хөтчин захиалга өгч буй мэт төлхөөр өгс ашиглан тэднийг нэгэн өрөөнд оруулаад 10,000 хүн тутмын нэг нь хөтчдийн шалгалтанд эзэж энд дэвдэг тухай хэлээд тэдэнд амжилт төсөж хэрвээ энэ удаад унвал дараа жилийн шалгалтанд хөтчин болохтой таатай байх болно гэж хэлсэн. Тэрний гараа таалга хамагц өрөө хөдлөж эхэлдэг. Энэ зүгээр нэг өрөө биш бөгөөд лифт гэдэг нь ойлгомжтой болох ба доошоо явсаар сайн. Лиорио Курапика 2 зав алдуу гэлтэл дахиад сэрэлдэж гарна. Лиорио ангуучид мөнгө сайн олдог тухай ярьдаг бол Курапика ангуучдын нэр хүнд үүргийн тухай яригддаг. Тэд маргалцаар Гоноос энийх нь зүв бэ гэж асуухтаа зэрэгцэн лив би зүүн давхар дэвч зогсно. Тэдний бомогц нэлээд олон хүн нэгэн хонгил цугларсан байгаа нь харагдана. Манай гуравт 403, 404, 405 гэсэн дугаарыг өгөөд ингэртээ зүгээд хайж гэгдүүлэхгүй байх тухай сануулна. Тэднийг анх удаа шалгалт өгч байгааг анзаарсан 35 дахь удаага шалгалт өгч байгаа Томбо гэх залуу ирж өөрийгөө танилцуулдаг. Гон Томбоос тэндүү хүмүүст өөр туршлагатай хүмүүс байгаа эсхийг асуугаад тайлбарлуулах ба хамгийн сонирхол татах үсэн Илвчин Хисоко гэх алиалагчийг хувцассан нөхөр байдаг. Тэр өнгөрсөн жилийн шалгалтанд ногоон гэрлэл тэнцэх боломжтой байсан ч өөрт нь таалагдаагүй нэгэн шалгалтын хянагчийг аснаар тэнцэж чадаагүй тухай мэдэж авна. Тэднийг ийн ярилцах ховны нөхөр Хисоког мөрлөөд цаашид алгаснаа хашгичж эхэлнэ. Бусад хүмүүс түүнийг хардж гарын замхран алга болж байдаг. Хисоко "Үнийг мөрлсөн бол уушлалгүй байх хэрэгтэй биз дээ. Цаашдаа бүгд анхаарна" мэдгээд энэ нэмсгэлнэ. Томбо тэдэнд найрсаг заа гарган өөрөө авчирсан ундаанаас өгөхөд Гон амсан удаа ундааг нэг л биш байгааг анзаарч хугацаанд дууссан болтой гэдэг. Энэ үед юу ч мэдээгүй Лиорио нулимж гаргана. Бас тэнэггүй нөхөр авна шүү. Харин Томбо "Үгүй байлгүй дээ. Туулгах юм амтагдах байтугай өндөртөж боломжгүй шүү дээ" гэж доктороо бодонгоо муучсан байсан мэдсэнгүй гэд уушлал гарна. Томбонд босод олон удаа шалгалт өгч буй хүмүүс дотроо шинэ шалгуулагчдыг хашраагч нэрээр танигдсан нэгэн ба энэ ундаа нэг төслийн хүүхдүүдэд дэд зөвтгөнд туулгадаг эмтэй ундаа байжээ. Тэр босоод шинэ шалгуулагчдад ундаагаа өгөх гэсэн бодовч хэн ч удаггүй. Энэ үед нь төрөх ундаанаас нэгийг уусан болтой хөө дахин гэж ундааг нь юу ч үлдээлгүй угаад "Санаа чин зовоо юу? Зүгээр дээ. Би бэлтгэгдсэн хүн. Хор надад огтхож нөлөөлөхгүй" гэж цаашаа алхана. Ингээд шалгалтын хянагч Сатоц гэх хүн ирээд
Ангуучийн шалгалт албан ёсоор эхлэж байгааг зарлан Азийн тэнгэр буу эсвэл чадваргүй дөрөө бол энэ шалгалтанд орсноор амь эрсдэх магадлалтайг сануулсан буцах боломжийг олгодог. Гэвч Хисокогоос болж гараа авсан залуугаас бусад 404 хүн бөгөөд өргөжлүүлэхээр баснаар тэд нэгтгэж гүйж эхэлдэг. Хянагч хүмүүсийг хонглоор дагуулan гөөх зураа шалгалтын 2 дугаар шат болох газар хөргөж өгөхөөр явж байгаа хэлснээр 1-р шат аль хэдийнэ эхэлчихсэн байгаа нь ойлгомжтой болно. Гэтэ тэр энэ зам хязээ дуусах бас хаавар хийх хэлдэггүй. Нэгээс нь хүмүүсийн сэтгэл зүй болон биеийн хатуужлыг шалгаж байгаа гэсэн үг юм. Шалгалтын дундуур Кирвата танилцсан. Тэрнийг тишүүр унаж байгаад Лиорио уралдаг. Харин Гоныг урдан чацуу 12 настай мэдээ түүнтэй адилгүйгээр шийднэ. Шалгалт эхэлсэн цагаас хойш 4 цаг өнгөрч ойролцоогоор 60 км замыг тулсан байлаа. Шалгуулагчид ээж дараалан унаж үлдсээр. Лиориоч маш их ядарч төсөөснөөс илүү хүнд байна гэж бодон зогсноо гинтэл би заавал ангууч болно хараал эдмэрүүдээ гэж орлон өөрийгөө хорцолж өргөжлүүлэн гүйжиглэн. Тэр Куропика гүйцэд хамтдаа ярилцсангүй. Куропикагийн Курта овгийнхан сэтгэл хөдлөлд автах үед нүд нь улаан болдог. Энэ улаан өнгө нь дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй 7 үний нэг тооцогддог ба хар зах дээр өндөр өнөр зарагддаг. Иймээс хүдрийн бүлэглэл гэх гэмт хэрэгтнүүд тэднэрүү дарж бүгдийг нь алаад нүдийг нь ухаж авсан байна. Харин Куропика ганцаараа амьд үйдэж чадсан ба мэрэгжлийн ангуучвал чадвараа сайжруулан овгийнхоо өшөөг авах хүсэлтэй гэдэг нь тодорхой болно. Харин Лиориогийн найз хүнд өвчтэй байжээ. Өвч нь эмчлэгддэг хэдий ч эмчилгээний зардал олдоогүй улмаас нас орсон байна. Иймээс эмч болж найзтайгаа адилхан өвчтэй хүүхдүүдэд үнэгүй эмчилгээ хийхийг мөрөөддөг ба эмч болохын тулд асар их мөнгө хэрэгтэй тул ангууч болж мөнгө олох гэж байгаа тухайгаа ярина. Энэ үед Гон Киро хоёр тэднийг гүйцэж ирдэг. Киро Лиорио тандан "Оцрохгүй хичээгээрээ ахаа" гэхэд Лиорио "Бити яах гээд вэ? Би та нартай адил өсвөр насных шүү" гэж тэднийг шоконд оруулна. Ер нь бол интернетээс судлаад үзсэн Лиорио 19 настай юм лээ. Харин Куропика 17 бол Гон Киро 2 12 настай. Гон Киро 2 хэн төрүүлж байранд орохоо үзэхээр шийдэн төрүүлээд явна. Киро энэ шалгалтыг хэцүү үгс сонсон учраас өвжлөхөөр ирсэн гэдэг. Харин Гон өөрийн авгагч методоор өссөн. Аавтайгаа нэг ч удаа уулзч байгаагүй. Зургнаас л харж байсан тухайгаа ярина. Эцэст нь нэг юм хонглын үзүүрт гэрэл харагдаж урт удаан аялал дуслаа. Хүмүүс гарч ирд гүйцсний дараа хонглыг аваад зам дуусаагүй байна. 2 дугаар шат болох газарт очихын тулд залтай амьдтаар дөрөн лөөрчтэй оромж гих намаг орхиг огт туулах ёстой. Өөрөөс нь холдож болохгүй. Нэгэнт л өөрийнх нь бараа зургийг алдвал энэ агаас амьд гарч чадахгүй тухай хэлдэг. Энэ үед нэг нөхөр хянагчтай адилхан сармагчин чирж гаргаж ирээд "Би жинхэнэ хянагч чинь байна. Наадах чинь хуурамч. Энэ од хүнд хуурч чаддаг залтай сармагчууд байдаг. Тэр та нарыг өөрийн залим ихрээ ойруу дагуулan орж хоолоо болох гэж байна" гэдэг. Хүмүүс энд нь итгэхээ мэдэхгүй гайхан зогсох үед Хисоко тэр залуу болон хянагч руу хөзрөөр дайснаар үл таних залуу өгөж хянагч үзрүүдийг барьж авахд Хисоко хянагчийн ажлыг ангуучд хийдэг. Иймхэн дарилтыг ямар ч ангууц зогсоож чадах байсан. Ингээд хэн жинхэнэ вэ гэдэг нь ойлгомжтой боллоо гэдэг. Ингээд тэд хянагчийг даган гүйж эхэлнэ. Хүмүүс манан донд урдаг хүмүүс алдахгүй гэж дагангүй. Лиорио Куропика 2 урдаг хүмүүсээ л алдахгүй дагаж байвал гэд ярилцах зур дагаж байсан сүүдрүүдийнх нь толгой саналж ууснаа гүзээлсэн болж хөрнө. Гайхаа орцсон хүмүүс аврагтаа махчин яс мэлхний зов болдог. Тэднийг асар олон яс мэлхнүүд төрөлсөн байлаа. Нэгэн Лиориороо дарахуйд Куропика нүдийг нь согтоод эндээс зугтаж чаддаг. Харин Киро Гон хоёр явж байгаад олзоо үлэгч мэлхийг их аврагтаа мэлхийн зэлгүүлдэг. Азар Киро Томбагийн өгсөн эмтэй ундаа байснаар тэднийг бөөлжиж гаргана. Энэ үед Куропика Лиорио хоёр хянагчийг хангүйж байхдаа хажуудах үйл явдлыг анзааран зогсов. Хянагчаас төрсөн нэг бүлгийн гишүүд Хисоког бүрслэн авч ангуучийн шалгалтыг орхон гэвэл амьд үлдээ гэдэг. Хисоко хариуд нь "Хянагчаас нэг нь төрсөн бол би одоо хянагч нь болъё" гэдэг. Үүнд нь уурсан дэд нэгэн зэрэг Хисоко руу дайрсан ч тэр өдрөө ашиглан суурин дээр ганц эргээд л бүгдийг нь алаад толгойлогчийн дагзанд хөзөр зон. Тэр Куропика Лиорио хоёр руу чиглэн алхах үед тэд хоёр салан зогтсон ч Лиорио "Би айж зүгтдэх хувчар төрлийн хүн биш" гэд мод барин эргээд ардаг. Тэр түүнийг цогсон ч хувилбар байх ба Хисоко түүнийг алах гэхэд Гон ирж загсны дээгээрээ цохин Лиориог авардаг. Анхаарал Гон руу чиглэх үед Лиорио дахин дайраад ухаан алдтлаа дэлгэцэх болно. Хисоко Гоноор хэсэг тохуурхсны дараа алах боломж байсан ч амьд үлдээгээд "Том болоод сайн ангууч болоорой. Та хоёр хуйлаа тэнцлээ" гэдэг. Найстаа санаа зовлтгүй би тэрнийг алахгүй. Харин чи өөрөө замаа олоод ирж чадах юм байгаа үстэй гэж Лиорио бүрээд явна. Гон өөрийн үнэрлэх чадвараа ашиглан Лиориогийн төрөгдөг өрмөц сүрчгний үнэрийг дагангүйсээр барайг олж ирч чаддаг. Тэд Лиориог олж ирэхэд "Нүүр ягаад тавтчихваа? Юу болсныг санахгүй байна" гэж гисэн сууж байна. Кироч бас ирсэн байх ба Гоныг хасагдчихлаа л гэж бодлоо гэдэг. Ингээд нэгдүгээр шат дуусныг зарлах ба нийт 48 хүн үлджээ. Хянагч Сатоц Бискон цэцэрлэг дээрээс нь дараагийн шатны шалгалт болохыг хэлээд ирсэн замаараас орсон дугаа аялан буцсан. Цэцэрлэг төрөлнгийн хаалганы эдэн шалгуулагчид тотгош орцгов. 2 дугаар шатны шалгалтыг Менчи Бухаранаар өдөрдөн явуулах ба тэд бол ам шалгагч ангуучд юм.
Энэ шатны даалгавар бол амттай хоол хийх. Үүнийг сонссон хүмүүс уурлах нь уурлах, шоолох нь шаалцгаана. Гэвч тэд цааш үргэлжлүүлэхийн тулд яалтчгүй хоол хийх хэрэгтэй болно. Өнөөдрийн хоолны гол орц нь гахаа мах. Хүм болгонд галтгооны эргэсэл бэлдсэн байгаа. Хоолны ам чанар болон гадаад үзмжинд анхаарах хэрэгтэй шүүгээс сануулаад ухаараа өөрийн бүдүүн гэцээрээ дохиогсноор шалгалт эхэллээ. Оролцогчид дор бүрнээ гахаа олж агнахаар хайна. Энэ үед Гон ямар нэгэн зүйл олж харан уулын уруу гулхахад Хироори Курапика түүнийг дагангуулна. Монголчууд чиг ясаг жимбитэл мөлжиж буй амьтад бол зэрлэг дэвсэгчд гэх дэлхийн хамгийн догшин гахаа юм. Тэд манай эдийг анзаарангуутаа л хөөж эхэлнэ. Тэд авраг том хавраараа хүмүүсийн хөл бөмбөг төлж байгаа айтал үсэртэл мөрөгдөв. Шалгуулагчид шулуу зэвсэг ашиглан тэднийг агнах гэсэн ч яаж чаддаггүй. Харин Гон руу дарахад амжиж болцсон амны гахаа мод мөргөж, модон дээр хальтнууд толгой дээр нь унахад гахаа унаад өгдөв. Үүнийг анзаарсан Гон гахаануудын эмзэг цэг нь духна гэдгийг мэдснээр амжилттай агнаж чаддаг. Бусад оролцогчид ч гахаануудын сул талыг мэдсэн тул ээж дараалан агнаж эхэллээ. Ингээд толгой дээр гахаа өргсөн хэдэн зуун хүн тоос манруулан эргэж ирээд гахаагаа шарж эхэлцгэн. Үүнийг сатгоо цэнэгч асаас дорондан харангаа шалгалт одоо л эхлэх гэж байна да гэж өөртөө ярина. Хүмүүс гахаа махаа шарж тусаад амсуулж эхэллээ. Бухаараа амсаж үзээд бүгдийг амттай байна гэж тэнцвэрлэх бол мен чи амсахчгүй үзмж муу байна гэж тэнцвэрлэхгүй байсан. Хиорио тогзоож, Гон цэцгээр чимэглэж, Курапика олон давхар болгоо хийсэн ч тусыг ис олно. Ингээд бүх оролцогчдын хоолыг амсаж дуусах ба энэ шатнаас нэг чүн дараагийн шатанд шалгарч чадахгүй болсноор анима энэ үрээд доосно. Тавсима. Сатаа цэнэгч ангуучны албаны ерөнхийлөгч рүү залгаж нөхцөл байдгийг хэлснээр тэр өөрөө ирэхээр болно. Нэг чүнийг тэнцээгөө дуурсан нэг залуу биэнд тогоож эсвэл амт шалгаж болох гэж ирээгүй. Ангууч болохын тулд ирсэн гэдэг тэднэрүү дайрсан ч ганц хөлөөд л хийсэд алгуулна. Бид амт шалгагчид бол байнга амьтдын өөр аюултай газруудаар шинэ амт болон хоолны ор цаахаар явдаг. Тиймээс тулааны ямар нэгэн урлагт суралцсан байдаг тухайгаа яриад та нарт шинэ зүйлийг эрэлхийлэх чадвар дутмагт бол бүгдийг нь тэнцвэрлэх боломжгүй ихтэй зэрэгцэн бүгдийг нь хасвал дэгсдүүл сэрэг болно гэсээр нэгэн өвгөн хөлөө онгосноос бууж ирдэв. Тэр бол ангуучны албаны ерөнхийлөгч Нетеро. Тэр шалгалт дээр ялангуяа дөнгөж 2 дугаар шатн дээр өөр юм биеэр ирээд байхаар хүн биш ч гэсэн нэг ч юм тэнцвэрээ сонсоод мөөмдөлөхөр ирсэн байдаг. Ингээд нөгөө мөөм чинь ямартай ч ярилцаа дахин шалгалт авахар шийдэх ба тэр нь өндөг чанах гэдэг. Үүнийг сонсон шалгуулагчид багсаал гайхна. Ингээд менжигийн өсөл дээр оролцогчдыг нисдэг хөлгөөрөө голоор хуваагдсан ууланд төргөн. Энэ сорилт нь хуваагдсан уулын голд амьдардаг аалзан бүргэдийн өндгийг авч чанах байлаа. Хүмүүс эн чинь амин орлоготой ижил байна гэхдээ зэрэгцэн менчи зүгээр л хавцлаар үсэрж ороод аалзны торноос барин агаарын урсгалыг ашиглаж байгаад нэг өндөг аваад гарч ирж чадна. Үүнийг харсан хүмүүс нэг мөө эмэгтэй чадаж байхад гээд юугаа үсэрч ороод агаарын хүчтэй урсгалд хараагүй болмаас унацгаана. Харин үлдсэн хүмүүс аалзны торноос зүгтэн агаарын хүчтэй урсгалыг бүтээж байгаад Гонны дөхөөр үсрэн өндгийг амжилттай авч чаддаг. Шалгуулагчид энэ шатны сорилоор ямар ч төрлийн ангууч байсан, ангууч байх нь өөрөө ямар их хатуучин шийдэмгий ажиг чинмгээ байх ёстойг ухаарч авлаа. 2 дугаар шатыг нийт 42 оролцогч амжилттай давжээ. Хөлөг онгоц дараагийн шат эхлэх газрыг чиглэн нэснэ. Нетеро ерөнхийлөгч өөрийгөө танилцуулаад дараагийн шат болох газарт өглөөний 8 цагт очих төлөвтэй байгааг хэлээд тэр болтол та нар чөлөөтэй байж болно гэдэг. Үүнийг сонсон Гон гэр хоёр хөлөг онгоцоор зугаалахаар явдаг. Харин Хиорио Курапика хоёрыг гарах гэхэд өнөөгөө том баяраад 3 дугаар шат болох газрыг хэлсэнгүй. Энэ хөлөг дээрч байж болно шүү дээ. Бас өглөөний 8 цаг гэж хэлсэн сорилж байж болно. Сэрэмжтэй л байгаараа да. Өглөөс ирэх чинь 3 дугаар шат аль хэдийнэ дуусчихсан байх үү гэдэг. Яс юмн дээрээ бас л манай эдийг амраахгүй байх хорон санаа гаргаж байгаа нь тэр. Энэ үеэр хянагч шалгуулагчдын талаар ярилцсан сон. Тэд энэ жилийн анхлан шалгуулагчдад найдлага тавьж байгаагаас гадна дугаар 44 буюу Хисаког сайн ажиллах ёстойг ярилцсан. Учир нь тэр хянагчдыг алах хүслээ арай их дарж байгааг тэд анзаарсан байжээ. Хамгийн гол нь тэрний чадвар аль хэдийнэ тэднийхтэй ижил төвшөнд байгаагаас гадна түнэр ханаахын замыг сонгосон хорос наатан гэдэг нь илж байгаа юм. Харин хөлгийн нөгөө талд Гон гэр хоёрыг ярилцсан сон. Энэ ярианаас Керва мэрэгжлийн алуурчны гэр бүлээс гаралтай ба аав ээжигээ хүслээр бас өөрийнхөө хүслээр амьдрахаар шийдэж гэрээсээ зугтан ангуучийн шалгалт өгч байгаа нь тодорхой болно. Тэднийг ийм ярилцах зур холбооны ерөнхийлөгч Нетеро ирээд тэдэнд 3 дугаар шатны газар очих хүртэл өөрөөс нь бөмбөгийг булаад чадвал шууд ангууч болгож өгөх саналыг тавьснаар Гон гэр хоёр зөвшөөрнө. Эхэндээ тэр хоёр нэг нэгээрээ ээлжлэн бөмбөгийг булаагаар оролддог. Керва чимээ баалхаг их алуурчны техникийг ашигласан ч тусыг ис болно. Гон яаж ч хотон шалмгаа хөдөлгөөн хийсэн бас л яаж ч чаддаггүй. Сүүлдээ тэр хоёр хамтран зэрэг дараад ч бөмбөгийг булаад чадсангүй. Хэсэг хугацааны дараа Керва
Уйлаа болоод чадахгүй мэн үү? Наад өвгөн чи хэлснээс хойш баруун гараа юусаа ашигласангүй гэд яв. Харин гон яадагч байсан цаг дуусгаас өмнө бөмбөгийг нь булаахгүй маа гэхэд нөгөө гарыг нь заавал ашиглуулна гэд үснэ. Гэрүү алхах зураа хоёр шалгуулагчийг мөрөлжөхдөв. Тэд өө чи юм уу зогсож вэ гэдээ ярихад ядхамгүй алж хаяад явсан боллоо. Өөрийгөө хориогоо бол бөмбөгийг булах гэж тэрмөө өвгнийг алчих байлаа гэж бодон асууна. Гон өвгөнтэй тэнцэлцээр эцэст нь баруун гарыг нь ашиглуулад санаа намран унтаад өгдөв. Маргааш нь 3 дугаар шатны шалгаруулалт болох газар ирлээ. Тэднийг асар өндөр уулан дээр барьлах асар өндөр байгууламж дээр болгодог. 3 дугаар шатны даалгавар бол энэ байгууламжаас буух юм. Эндээс шууд буух боломжгүй ба нисдэг аратнуудад идүүлэх аюултай. Гон болон манайхад ойр орчмыг ажиглах зураа хүмүүс цөөрөд байгааг анзаарч тэдний дор ямар нэгэн хаалга байгааг сэжиглэн хайсаар олж чаддаг. Манай дөрөв тус тусдаа хаалга болон бариан дээр уулзцаа гэд буухад тэд нэг өрөөнд унсан байлаа. Өрөөнд нэгэн цаг байх ба цаг нь 72-оос буурна. Мөн цаг дээр X болон бөөрөнгө тогтчлоо байх ба тэд цааш үргэлжлүүлэхэд бол заавал тавлаа байх ёстой тул нэг хүн орж иртэл хүлээх шаардлагатай болдог. Энэ газар нь хамгийн онц нустай хэрэгтнүүдийг хордог шорон ба 72 цагийн дуусгаас өмнө барианд орох шаардлагатай. Тэд удаан хүлээсний эцэс 5 дахь хүн орж ирнэ. Тэр нь азгүй тохиолдлоор олиггүй томбоо байх нь тэр. Тэд X бөөрөнгө тэмдэглэгийг ашиглан онгоцны саналаар хаалгуудыг онгойлгож явсаар нэгэн тулааны талбарт ирнэ. Манай залуусыг 5 хоригдлүүлж байх ба тэднийг ялж байж цааш явах боломжтой гэдэг. Бид нэгэн эсрэг нэг тулдах ёстой ба өөрсдийн зохиосон тулааны арга дүрмийн дагуу тулдах юм. Эхний тулааныг томбо хийгээр болох ба тулааны талбарт гармагцаал бууж өгснөөр хоригдлууд эхний ялтыг авдаг. Теорийн урлан түүнийг замдаж авахад ангуучийн шалгалтанд шинэ оролцогчдыг шоглож хойш нь татаж таашаал авахар ордог тухайгаа хэлдэг. Харин хоёр дахь тулаан тесрэг бөмбөг сурлаас эргээр 149 жилийн хорих ял авсан хоригдолтой гон тарна. Хоригдол гонд нэг лаа аваад төрөөж лаан унтарсан хүний ялагдах саналыг тавиад урт бог нь хоёрлааг санал болгодог. Гон мэдээж уртлаа нь удаан дуусна гэд уртыг сонгосон ч тэр нь илүү хүчтэй хасаж хурдан дуустдаг лаа байлаа. Энэ газрын салхи ихтэй тул хин лаагаа унтрахгүй гэж гараагаа халахлана. Хоригдол ямар ч тохиолдолд гонд хурдан шатаглаа өгөхөөр залмих дарагсаа ярахтай зэрэгцэн гон лаагаа газар тавиад хурдхан гэгчэнд гүйжрээд хоригдлын лааг үлээн. Учир нь гоны лаа хүчтэй хасч байгаа тул баргийн салхинд унтрахгүй гэдэг нь ойлгомжтой. Ингээд гон ястаар нэг харьцаатай болно. 3 дахь тулаан гэмт хэрэг олон удаагийн айлган сүрдүүлэх хэрэгээр 108 жилийн ярихаж авсан цэнхэр нөхөртэй Куропика тарах ба хас тулалдахаар шийднэ. Бидний ярьсан зохиосон дүрмээр өрсөлдөгчөө алах эсвэл бууж өгүүлснээр ялах юм. Цэнхэр нөхөр шууд л дайрчигдана. Тулааны дундуур тэрний нуруунд дээрх аалсан шивэсийг харан Куропикагийн нүд улаан болж тэр асар их уурлана. Учир нь тэрний овгийнхныг алсан сүдрийн бүрхмийн гişүүд аалсны шивэстэй байдаг байна. Куропика түүний амнаас базан өргөд бууж өгөх боломж ч олголгүй ганц л зөвхөн. Куропикагийн ингэнээр төсөөлөөгүй байсан манайхэд шокрох нь ойлгомжтой. Куропика сүдрийн бүлгмийн гişүүд аасны шивэс дээр гişүүдийнхээ дугаарыг бичсэн байдаг. Наад шивэс чинь хурамч байна. Гэтэ дахиад сүдрийн бүлгэн гэж дурдвал алцхан шүү гэдэг. Нөгөө цэнхэр нөхөр аль эдийн ухаалцсан байлаа. Гэтэ тэдний зохиосон дүрмийн дагуу Куропика тэрнийг алах эсвэл тэр бууж өгч ээж л ялах ёстой. Гэвч Куропика тэрнийг алхаас тацгалцснаар тухайн орж бууж өгөхийг нь үлээх хэрэгтэй болно. Гэхдээ цагтаа оролдон барианд орох ёстой тул цэнхэр нөхрийг худлаа ухаан алдаад байна гэж үзэн шалгахаар очих гэхэд Лоурчин мөрөгтэй тоглоом эргээр 112 жилийн хоригдолтой эмэгтэй хоригдол Лиорётой тэрнийг үгсэн амьд хэсгээр мөрөөцөхөөр баснаар тэдний дулаан эхэлнэ. Тэд энэ дулаанд өөрсдийн цагаан мөрийн тавхаар болох ба цэнхэр нөхрийг үгсэн амьд жигнэсээ ухаалцсан, худлагаасаа ухаалцсан зэрэгдэр мөрөөдөж эхэлнэ. Мөрөний дундуур Куропикад ялгцсан гар худлаа ухаалцсан баригдах ба Куропикагаас айсандаа шууд ялгдлаа зөвшөөрснөөр манай хэд хоёр дахь ялалтаа авна. Энэ зур Хисоко ганцаараа хэсвчлэх зураа өнгөрсөн жилийн хянагчтай таарна. Хисокогоос болж тэрний нүүрэн дээр сорив бий болжээ. Тиймээс Хисокогоос өшөөгөө авахар өнөөдрийг хүртэлүүлсэн тодорхой болно. Ингээд тэдний тулаан эхэлнэ. Харин Лиори өөрийн мөрийг тоглоомдоо ялагдсанаар манай хэдэд 10 цагийн хугацаа үлдлээ. Зүйлийн тулааныг Киро хийх ба тэрний өрсөлдөгчийг харамгацаал Лиорио энэ тулааныг зогсооцгоё. Тэр бол огтлогч Жонс. Эмэгтэй эрэгтэй хөгшин залуу хүүхдүүдийг оролцуулаад
Нийт 145 хүнийг онц хэрцгийгээр алсан 958 жилийн хоригтой алуурчин. Чи тэрэндээ тултах нь амиа орлож байгаагаас ялгаагүй гэдэг. Үүнийг сонссон Кирва үл тоон тулалдахаар болно. Гэвч тулаан эхлүүг уус Кирва тэр дорн зүрхийг нь суг татаж тэрнийг алдаг. Ингээд 3-2 акцаатаагаар тэд ялж чадсанаар замаа өргөжтүүлнэ. Гэхдээ эхлээд Йорагийн мөрийн төвж авсан 50 цагийг нэг өрөөнд өнгөрөх шаардлагатай болтойгоо тэд цагийг ёстой л хэзгүүрч өнгөрөөнө. Эцэст нэг юм 50 цагийн хугацаанд өнгөрч цаас өргөжлүүлэн явцгаав. Тэдэнд одоо арга хүрхгүй л цагийн хугацаа үлдсэн байгаа. Элдв сад бүхий замуудыг туулж явсаар эцсийн хаалгатаар ирнэ. Хаалга тэдэнд 2 сонголтыг өгөх ба 1-р хаалгаар оруулж шууд байранд хүрнэ. 2-р хаалгаар орвол элдв сад зан бүхий урт замыг туулна. Гэхдээ 1-р хаалга руу 3 хүн л орох боломжтой. 2-р хаалга руу бүгд орох боломжтой гэдэг. Тэдэнд урт зам туулах цаг үлдээгдвэл яалтчгүй 1-р хаалга руу орохоор зөв сонголт үлддэггүй ба энэ үр томпоо шууд зэвсэг аван дайрч эхэлдэг. Гэхдээ Гоны гаргасан мэрэгэн санааны ачаар бүгд тэнцэж чаддаг. Тэд 2-р хаалгыг сонгож тавуулаа ормогцоо өрөөнд байсан зэвсгүүдийг ашигласан дундах хааныг нурааж 1-р хаалга руу орсноор шууд барианд хүрчээ. Сцен халин марлал руу солигдлоо. Митогийн шуудангийн хайрцаг захиа ирсэн байгаа нь харагдана. Захиа Гоноос иржээ. Сайн байна уу Мито өгчээ бас эмээ. Би дөнгөс шалгалтынхаа 3-р шатыг давчгаад гарч ирлээ. Энэ хүрэх зам үнэхээр хэцүү байлаа гэсэн байна. Цаашлаад гэрээсээ гарсан цагаас хойш юу болсон тухайга Куропико Лерио Киро гэх сайн найзтай болсон тухайга бичсэн байна. Шалгалтын 3-р үе дуусч нийт 24 хүн дараагийн шатанд шалгарсан ба одоо 4-р шат болон эцсийн шат гэсэн 2 шат л үлдсэн тухай хэлнэ. 4-р шат тэрний арт байрлал арт дээр болгохыг зарлаад хүн бүрээр карт цуглуулна. Картн дээр оролцогчдын ингрийн тэмдгийн дугаарыг бичсэн байгаа ба өөрийн суулсан хүнийхээ ингрийн тэмдгийг булаах ёстой. Өөрийнх нь тэмдэг 3 оноо, үндсэн байных нь тэмдэг 3 оноо, өөртөө хамааралгүй байны тэмдгийг булаавал 1 оноо ба 6 оноог цуглуулж чадсан хүмүүс дараагийн шатанд шалгарна гэдэг. Ингээд дэд усан онгоцон сууж арал руу хөдлөж эхэлнэ. Гон дугаар 44 буюу өнөөх гаж алиалагч Хисоког сугалжээ. Харин хүмүүс ингрийн тэмдэг нуусан байгаад бол Киро одоохондоо сугалсан тэмдгийг эзнийг хэн гэдгийг мэдэхгүй байлаа. Ингээд арал дээр ирэх ба 3-р шатыг давсан дарааллын дагуу хооронд нь 2-2 минутын зайтай хөлөг онгосноос болгож эхэлнэ. Энэ нь хамгийн сүүлд бугтсмаас сул талтай. Учир нь эхэнд болсон хүмүүс өөрийн олзоо харж мөшгөхөд хэлбэр болно гэсэн үг. Тэд энэ арал дээр 7 хоногийн хугацааг өнгөрөх ёстой ба үйл явдал хэрхэн үргэлжлэхийг дараагийн партаас хүлээн авч үзээрэй. Бичлэг таалагдсан бол лайк, subscribe дарж биднийг дэмжээрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.